Эхэнд 1-р сарын 28-нд 19 цагаас Монгол Малчин телевиз үзүүлж байна. Монгол гэдэг бол унсан газар, угаасан ус. Энэ бол зөвхөн одоо бидний Монгол, Туваа, өөр Монгол, Бурайд те маш олон монголчууд байдаг. Бидний Монгол гэдэг маш өргөн агуулгатай юм л да. Тэр нэрнээс харж байна л да. хин нэгний те эргэтэн дарахтны хувь өвч биш. Миний биш, бидний. Энэ том Монгол их орон. Сайхан дуу хоор. Энэ олон угсаатны дуу бүжиг соёл. Бидний энэ сайхан өв соёлыг Ардын дуугүйгээр, уртын дуугүйгээр үндэсний хөгжим, туйл, үлгэр, домог, Монгол ахуй Малч ухаан гэж. энэ одоо бит болон бит бос бүх өвүүд дэлхийд бол гайхамшигтай. Тэгэхээр бид бүхэн бол энэ агуу тэнгэрлэг мөнх хөх тэнгэрийн ивэлт Монгол өвгд эдсэн анчин нүүдэлчин баатруудын үр удам Хов хүмбэр зүрхэндээ энэ хүмүүсээс бид нэр соёолсон гэдгээ л хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Хуучин өв бичгээр бол ингээд соёл гэдэг үгийг бичглээр зэрэг соёол гэж бичиж байна. Бидний Монгол. нийгмийн амьдрал бүр хаанаа л үнэхээр маш хэцүү байна те. Утаатай байна. сүм болгон стресстэй Уур бухимдал ихтэй байна, төвжрэлтэй байна те. болж үтж байгаа юм байхгүй байна гэж бухимдалтай л байгаад байгаа. Энэ жил бол бүр онцгой их бухимдалтай. Хүн болгон инээж явахгүй шүү дээ. Бас баярлаж гомдож яваа. Залуучууд эх орныхоо төлөө дуугарч байхад наан дуу дуулж явах нь бас ямар байх нь вэ гэж бодож байл. Дуучин хүн гэхээр өөрөө яг л одоо төм олны өмнө гараад тайзан дээр гараад дуулаад сайн сайхныг хэлчихэл мочиж. Дандаа ерөөчл мочиж. Одоо хар цагаан ертөнц дотор энэ цагааны дандаа түгэж явдаг л тэмцэгч юм уу даа л гэж хэлмээр байгаа юм. Миний хийх ёстой ажил, миний үлээсэн үүрэг бол дуу хураар дамжуулж хүмүүсийн сэтгэл санааг баяр баясгалтай болгох. Бүх хамаг монголоор тойрч ирэл дуулж ирэл ингээл дөм гэл нэг л хоосон. Тэгэхээр би маш хэрчим хүчээ зарцуулсан байна. Тэгэхээр нэг талдаа бол энэ дуучин хүн гэдэг бол маш хүнд мэрэгж. Сайхан уран бүтээл, энэ сайхан аяг шиг энэ бидний өв соёл энэ сайхан зүйлээр л жаахан ч гэсэн гэгээ оруулж байгаа юм болоо гэж боддөг шүү дээ. Энэ одоо үлдсэн өв соёлыг түгээн дэлгэрүүлж цаашид авч үлдэх нь л бидний одоо хийх ёстой үүргээ. Монголчууд ингээд нэгдэж чаддгүй, нийлж чаддгүй гэж ярьдаг шүү дээ. Тэр бол ингээд тэгж л төөрөлд үлдэх баг. Нөгөө Монголын нэг үг байдаг шүү дээ. Худал үгийг 1000 удаа хэлэхлээр үнэн болдгоо гэж. Тэрнээс нийлээд нэгдээд ингээд тэр гоё болох цаг удахгүй хаа гэж би ингэж боддгийн. Тэгээ бидний монголчууд миний бодлоор бол хүн болгон сэтгэлээсээ л өөрийнхөө өмнө байгаа ажлыг сэтгэлээсээ л хийх юм бол хамаг зүйл сайхан байх баха. Амьтайч бай амгүй энэ дэлхий дээр байгаа бүх зүйлийг хайрлах юм бол гэрэл хийхдээ сайн сайхан лу тэмүүлнэ гэдгийг би бол одоо тэгж хэлмээр байна. Би гэсэн тэм үзлээсээ салмаар байна. Би бол тэгж л бодож. Зөвхөн би болж гин гэж хэсэг 30 жил амьдраад үзлээ шүү дээ. Тэгэхээр бидний Монгол гэхээр бол ерөнхийдөө эх орныхоо төлөө хамтраад зүтгээд бүгдээрээ болж ивэл Монгол сайхан болно гэдэг зарчим руу энэ шилжилт явж орох гэдэг. Бидний Монгол. Уран зөгийн эрэлт. Малчин телевиз үзүүлж байна. Чи ямар сонин өнцгөөс юм асуув? Хинд юу ирж байна? Түүнийг л олж гардаг. бидний Монгол хүн бид Монгол. Бидний л Монгол шүү дээ. Ер нь л Монгол орн бол бидний л Монгол. Монгол хүн бидний л юм. Тэгэхээр бидний Монгол гэж одоо энэ нэг үгний цаана ингээд маш олон нэгдэх. Одоо яг юу бодож явж байгааг хэн ч мэдэхгүй шүү дээ. Гэхдээ ямар ч хүн гой сайхан үгэнд дуртай. Өрөөгөөд инээгээд дуулаад хуурдаад суух. Одоо маш сайхан цаг байгаа гэдэгт бол итгэдэг. Би чадлаа л гэх байхаа гэж боддог. Тэгэхээр магадгүй энэ бол тодорхой цаг хугацаанд баярлалаа болох байх л та. Бүгдээрээ ажилтаа болох байхаа. Одоо жишээ нь миний өмссөн байгаа энэ Монгол манай эгчнэр ойдог хийдэг л байхгүй. Тэгээд энийг хэрэгжилж л хөгжих байх гэж боддог. Бахархах зүйл бол эх орн.
Манай чуулга чинь дэлхийд 4 байдаг тодтголтой чуулгын нэг. Эх орноо хамгаалах гэж очсон тэр 2хан зэрэг байна шүү дээ. Тэрэн дээр очиж одоо эх орон сэтгэлгээг бадраахын тулд бид нэр очиж тоглодог. Дууга дуулах нь бол миний хувьд эрүүл гэж боддог. Хүний зүрхээс гарч байгаа нэг үг хүртэл үнэтэй шүү дээ. Энэ өвөг монгол хэлээр нэг засаж урам өгөх тэр цаг бол ирсэн байна. Үндэс язгуур хэл соёлоо үрийн үрдээ өвлөн бадраяа. Аливаа улс үндэстэн оршин тогтнож байгаагийн илэрхийлэл бол хэл, соёл. Тэр дундаа тэр улсынх нь үндэсний соёл урлаг нь нэг номерт явдаг. Дуу хоор болвол нийгмээ дийлэх байгаа шүү дээ. Урлаг соёлгүй бол одоо нэг харанхуй бүжүүлэг харигслал болчих واخ гэж би хэлээд байна. Бидний Монгол малчин телевиз үзүүлж байна. Малчин телевизтэй холбогдоогүй уран бүтээлч гэж лав байхгүй байх гэж бодож байна. Илүү малчин түмэн зон олонтой маань Масын одоо том урлагийг ойртуулж чаддаг. Малчин гэдэг нэрийн дагуу соёл урлагийг дэлгэрүүлэх телевиз гэж хэлмээр санагддаг миний хувьд. Бидний энэ өвөг дээдсийн заншил дотор бол бүх энэ хорвоогийн амьдралын эхлэл байж байна. Энэ том Монгол их орон бол үндэс хүсэхэд гэж амархан арчихгүй хал даа. Тэгээд гол нь нөгөө шантарч болохгүй. Мэдээж нэг жоохон аливаа бүх зүйлд нэг саад барьшаал дотор тохиолдоод байна шүү дээ. Бид нарт бүгдээрэнд нь урам хэрэгтэй байна. Дуу шиг. Бидний Монгол урам зоригийн эрэлт малчин телевиз үзүүлж байна. Малчин түмний хотонд үндэстний өв, соёл, ёс заншил, уламжлалыг хадгалсан, мартагдсан одоо тэмцээн, контентуудыг бол яахын аргагүй энэ хугацаанд одоо сөхөж, гаргаж ирж, залуу үе хойчтой сурталчлан таниулж энэ их өв эрдмийг өргөжлүүлж одоо мэдрүүлж байгаараа онцлог байгаа юм да. Зүгээр минь чи зүгээр барьж. Зүгээрээ минь. Булгаад байна шүү дээ. Энд доот нь. Малчин телевизтэйгээ би бол анх үүсгэн байгуулагдахаас нь эхлээд одоо хамт байсан. Тэгээд одоо нэг давхрын өрөөнд FM-ийн нэг ганц өрөөтэй. Тэгээ нэг ганц 2 камертай яг ийм өрөө хүлээж авч байсныг би бол тод сандаг. Тэгээ яг ингээ хүлээж авалцаад ингээ байж хат нь би бол яг одоо цог байсан хүний хувьд бол одоо энэ телевизтэй бас салшгүй холбоотой тэр цагаас хойш одоо миний уран бүтээлүүдийг үргэлж дэмжиж ирсэн сайхан хамт олон байдаг. Дуулаачийн салбарт те маш олон уран бүтээлчийг олон сайхан уран бүтээлээр нь ард түмэндээ ингээд түүчэлдэг, дэмждэг те. Сэтгэлээсээ гарч байгаа тэр сайхан уран бүтээлийг одоо дамжуулдгаараа бол телевизийн эфир гэдэг бол маш их үүрэгтэй уран бүтээлчдийн гол гүүр нь болж байдаг гэж би ойлгодог юм аа. Тэгээ ер нь хөдөө орон нутгаар явж байхад дандаа малчин телевиз те. Яг Орсын айл болгоны хойморт бол малчин телевизийн одоо эфир яг ингээд байж идэг. Уран бүтээлч бидний хамгийн одоо чухал зүйл бол хийс уран бүтээлийг минь төмөн олонд хүргэж өгнө гэдэг бол хамгийн том гүүр, хамгийн том их ажил байдаг юм шүү. Бид нар одоо миний ханийн тэнгэр гэдэг дуу байдаг. Тэрний одоо клипийг хийгээд л те битгээд одоо 14-5 оноос одоо хамтарч эхэлж ажиллаж эхэлсэн байна. Оюутан цагаас хойш маш олон тийм эх орны зэдвтэй тоглолтуудыг Улаанбаатар хотнод авч 21 аймгаараа Монголынхаа бүх сумдуудаар явж тоглож ирсэн. Эх оронч үзлийг энэ хүмүүсийн сэтгэл зүрэхтэнд төлөвшүүлэхэд бас маш үнэтэй хувь нэмэр оруулж өгдөг юм болов уу энэ уран бүтээл гэдэг. Хаврын найр гэсэн сайхан бүтээл дээр хамтарч ажиллаж исэн. Бас 5 аймгийн 5 сумаар явж нэлээд бас өргөн цар хүрэг хамарсан тийм сайхан клип болж илээ. Тэрнээс хойш олон сайхан уран бүтээл дээр хамтарч ажиллахын цацуу одоо нэг бүтэн кино концертын дээр хамтарч ажиллаж исэн. Яг тэр цагийнх нь өнгө айсан тааруулаад хаавард нь те намард нь зунд нь өвөлд нь тааруулаад тэр контентуудыг гоё бэлдэж өгдөг учраас мөнхийн нэг удирдлагын малчин телевиз дээр ингээд телевиз нь тааруулаад ингээд байж идэг. Энэ сайхан малчин гэдэг одоо нэрээр нэрлэгдсэн ийм сайхан телевиз. Одоо Монголын амар амгалан хөдөө нутагта мал сүргээ маллаад байж байгаа одоо Монголынхоо малчин одоо өв соёлыг тээж байгаа малчин төвний одоо ийм телевиз гэдгээр нь би бас одоо үнэлж барахж явдаг шүү дээ. Монголынхаа 21 аймаг одоо бүх сумдуудад амьдардаг малчтад үнэхээр одоо ийм соёлыг түгээж чаддаг тийм entertainment телевиз гэж миний хувьд боддог. Одоо олон сайхан нэвтрүүлэг байдаг тийм ээ. Малчны хотонд тэгээд малчны хот айлын зоог гэж байгаа тийм.
Тэгээд одоо тэр болгоныг бас би их үзэх дуртай. Малчтайгаа ойрхон бас тэгээд их хүнд төсөл ажилладаг уран бүтээлчтэй гэдгийг энийг бас хэлэхэд зүйтэй болоо гэж бодож байна. Дорхойч 200 мянган жилийн тэртегээс монголчуудын бүтээсэн соёл бол бүх эсхий дургатны өв. Өвөг дээдсийн ойд урсамжийнх нь охоос бүтэж бүрэлдсэн соёл, язгуурын нүүдэлч, малчин, угсаатан ясны үлгийн нутаг. Бидний Монгол малчин телевиз үзүүлж байна. Нодны жилийн сар шинийн одоо хүндэт зочноор орж бас ярилцлага өгч ирсэн. Малчид дуулж байна нэвтрүүлгийн бас шүүгчээр би бас оролцож байгаа. Одоо идэж хүнсний үеэр хот айлын зоог нэвтрүүлэгт бас оригдож оролцсон. Дараагийн зочин хэн орж ив гэж дандаа харж идэг энэ нэвтрүүлэг. Одоо авраг малчин Баатар Жавах маань бол бид бүхнийг бол маш сайхан хүндэтгэж хүлээж авсан. Энэ сайхан нэвтрүүлэгт орсондоо миний хувьд их баяртай байгаа. Өвөр Монгол ахын дүүс маань бас одоо малчин сувгийг бол маш их үздэг. Тэгээ ер нь бол сүүлийн үед бол малчин сувгтайгаа бол нэгт одоо уялдаатай хамтын ажиллагаатай болж байгаадаа би их туйл их баяртай байгаа. Тэгээд малчин телевизийн нэвтрүүлгүүд дундаас миний хувьд бол шинэ сарын шинж буюу одоо цагаан гарын мэдээллийг маш их дэлгэрэнгүй тэгээд их яг тоочны одоо өнөөдөр энд цастаа энд ийм бороо шороотой гэхэд яг таарч байдаг. Би өөрөө Дорногов аймгийн Далан жарлан сумаар. Тэгээ бүр хөдөө манайх нартын ад одоо бичигт багт байдаг. Олон гашууны хонхорт одоо манайх амьдардаг. Тэгээ ерөөсөө л нэг зүйлэл одоо үргэлж одоо сэтгэлд байдаг л да. Тэгэл өглөө ингээд нэг цагаагарыг л одоо яг хүлээж байгаа сонсчоод гардаг. Маллаа яаж эрүүл байх уу, ямар эрүүл мэндийн одоо үзлэг хамруулах уу, яаж малаа зөв бүтцтэй өсгөж үржүүлэх үү гэдэг талаар бас их олон эрдэмтдтэй бас ярилцсан сайхан нэвтрүүлгүүд байдаг юм байлээ. Тэгээд тэр болгоныг бас малчид ерөнхийдөө амнаас сонсож явахд их ам сайтай байдаг юм байлээ. За малчин хүн бол одоо гарт барьсан диплом одоо үзэгдэх дипломгүй ч гэсэн бүх мэргэжлийн эзэд байдаг гэж би боддог. За цаг уурч байж гэн, байгаль хамгаалагч байж гэн, ургамал судлаач байж гэн, эмч байж гэн, дуучин байж гэн. Малчин хүнд бол одоо чадахгүй мэдэхгүй зүйл бол бараг байдаггүй. Даяарч байгаа энэ одоо нийгэмд те одоо ондоошиж үлдэх өв соёлыг тээгчд гэж ойлгодог. Одоо 408 зохист байгаа малчин төмнөө одоо соён гэгэрүүлж байдагт нь их баяртай байдаг. Малчин телевизийн хамт олон бас малчтынхаа өмнөөс баярлалаа гэж хэлмээр санагдаж байна. Малч ухаан соёлыг гаргаж байгаа цөөхөн эдгэн телевиз байгаа шүү дээ. Тэрнээс одоо ихэнх нь дандаа гадны контентууд одоо гадны энэ соёл урлагийг айгүй их сурталчилдаг болсон байна. Тэгэд энэ 10 жилийн хугацаанд малчин телевиз бол яахын аргагүй тэр дундаа нүүдэлчин монголчуудад маш их зүйлийг мэдүүлсэн, таниулсан, сурталчилсан, сэтгэлийн таашаал эдлүүлсэн ийм эфир байсан байна. Энэ зургийг авж байгаа зураглаачийн баг ахалж байгаа найзтайгаа хүртэл 10 жил одоо цуг хамтран ажиллаж энэ телевизийн гэгэрлийн болоод бүх урлаг соёлын асуудал дээр хамтарч ажиллагдаа маш их баяртай байна. Тэгээд бүх одоо нийт малчин телевизийн уран бүтээлчид 10 жилийн баярын мэндийг бодод өргөн дэвшүүлье. Одоо мэдээллийг олон сайхан нэвтрүүлгүүдийг хийдэг болцсон байна. Энэ утгаараа бас манай малчин телевизийн маань бидний Монгол гэж энэ сайхан хүндэтгэлийн тоглолтоо нэр итсэн энэ тоглолт маань бас удахгүй тоглогдох гэж байна. Бидний Монгол түмний соёл урлаг тэр дундаа энэ дуу хуур ямар агуу юм бэ гэдгийг малчин телевизийн 10 жилийн ойн тоглолтоор хурж ирж нэг үзэгч төмөн бүр нэг сэтгэлээсээ багтаж үзээсэй гэж бодож байна. Яг тэгвэл зүгээр сонирхож байгаа ч гэсэн бүр заавал шимтээ ирж үзэх хэрэгтэй. Дуулаачийн олон хоолой, олон угсаатны дуучид те нэг дуучны тоглолт биш 10 дуучны тоглолт биш те энэ дунд бол өстой Монгол түмний мэддэг бүхий л дуучид хүрэлцэж ирж байгаа. 2023 оны дуун найр гэж хэлмээр санагдаад. Бид Монгол гэдэг нэрээр дэлхийд одоо бас тунхаглаж дэлхийд гайхуулж Монгол оронд Монгол хүн болж төрснөөрөө бас одоо ингэж омгшиж байгаа учраас бидний л Монгол. Энэ айгүй гоё нэр. Зөвхөн одоо ар Монгол гэлтгүй Монгол бүх туурхтныг хамарсан ийм одоо их гоё нэр өгчээ гэж ингэж бодож байна.
сонсоод дотор бол үнэхээр оролцохоос аргагүй бас тэнд ингээд бас дуу хоолойгоо хүргэхээс аргагүй байдалд орохоор тийм сайхан нэр байна. Тэгэхээр зэрэг Монгол хүн болгон энэ сайхан нэрийг сонсоод Монгол оронд Монгол хүн болж төрснөөрөө омогшоод тэгээд энэ сайхан тоглолтыг бас үзэх байх. Дуун дуртай манай малчин төмний тэр сонсох дуртай хайрлж явдаг олон сайхан уран бүтээлчд маань UB Pulse-д та бүхэндээ зориулж сайхан уран бүтээлүүдийг хүргэж байгаа юм байна. За тэгээд Монголоо гэсэн сэтгэлтэй бүх хүмүүсийг энэхүү бидний Монгол гэсэн сайхан тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. Цөөхөн цусан хормыг UB Pulse-ийн концертын тэр их сайхан танхимд мөн дийдээс суугаар ингээд хүлээн авч үзээд дуртай дууштай хараад сонсох дуртай дуулах дуртай тэр сайхан дуугаар дагаж дуулаад ингэж байх болов уу гэж бодож байна. Өдийг хүртэл бас ингээд хамтарч ажиллаад энэ сайхан тоглолтод бас уран бүтээлээ хүргэх гэж байгаа миний хувьд бол маш их баяртай байна. 10 жилийн хугацаанд үргэлж миний уран бүтээлийг дэмжиж хамтарч ажилласан. Бидний Монгол гэдэг үгийг сонсонгот бүр ингээд нэг амар гоё хайр ундарч ирсэн. Бид чинь эцэг их энэ их орноос өөр чухал юм юу байгаа вэ те? Бид л ингэж нэгдэж, бид монголчууд бүгд л нэгдэжээж энэ сайхан их орноо аварч үлдэж энэ сайхан үгэн дор, сэтгэл дор бид энэ сайхан уран бүтээлээрээ Монголынхаа ард түмэнд сайхан эв нэгдэл хайр бүх зүйлийг ингэж түгээж байх болно гэж хэлмээр байна. 1-р сарын 28-нд 19 цагаас бидний Монгол уран зөгийн эрэлт малчин телевиз үзүүлж байна. Удаан штэ манлай бол бас үнэхээр удаан штэ. Яарж байгаа өдөр үед бол бас тамлаа штэ. Нэвтрүүлэгт оруулж ирээсэй. Хамаагүй том юм ярьцдаг тэр халуулах гэдэг. Миний бодлоор бол сошиал ертөнцөөр бинийг маш их харлуулдаг болсон бай. Комент бичээл зураг хөргөн ингээд хаалттай тийм хүмүүс хүртэл ингээд бичдэг. Тэгээ тэр дор ингээд харахад зарим нэг хүн намайг өмөрөх эсвэл зарим нэг хүн ингээд би таалагддаг ч юм уу. Хүн бүр нөгөө нэг дотроо өөр гэсэн бодолтой байдаг болохоор талцдаг л да. Сэтгэл зүйн тал дээр зарим нэгэн хүмүүс бол маш их доголдолтой болсон байна гэж миний хувьд ойлгож байгаа. Нийгмийн сэтгэл зүйд бас эергээр нөлөөлөх гэж бас ингэж хичээж оролддог. Тийм цагаан морьтой баатрыг битгий хүлээл гэж хэлмээр. Чи өөрөө баатар байл та. Чи өөрөө соён гэгэрүүлэгч байл та. Чи өөрөө үлгэрлэн энэ ёс усаа сахиулагч байл та. Нийгмийн болон өөрийн оюун санааны стрессийг бол урлагаар хүн тайлах юм боломжтой. Бурхны хамгийн хайртай хүмүүс нь уурлын хүн болгодог гэж ярьдэн штэ тий. Одоо энэ нийгмийн болж бүтэхгүй байгаа бүхэл тэр стресстэй байдаг зүйлүүдийг нөгөө нэг гой сайхан руу чиглүүлж ад шаргалтай болгодог зүйлийн түүчэн болж яваа гитгээр айгүй их бахархдаг байхгүй. Энэ урлаг уран сайхан хүнийг эдгээд тийм хайрлт тийм өр зөөлөн нэмгэн сэтгэлтэй болгодог юм а гэдгийг би бас хэлхийг хүсдэг те. Урлагаар заавал ч урлагын хүн болсон болоогүй урлагийн анхан шатны мэдгүнтэй байгаа хүний сэтгэл бас араа өөр байдаг байх гэж миний хувьд бас ойлгож явдаг. Тийм учраас урлаг соёл дуу хуураар сайхан уярч хайлж хөглөгдөж нийгэм маань илүү бас гэрэл гэгээтэй болж явдаг баг. Мөн өөрсдийнхөө хинээс үүсч гарсан бэ? Хиний үр хүүхдүүд болж төрж мэдлсэн бэ? Бид нар ямар ёс устай газар байгаа бэ? Хаанхын хиний хэлээр ярьж байгаа вэ? Гэдэг энэ утга зүйлийг бол маш сайн соён гэгэрүүлж дэлгэрүүлэхгүй болвол энэ зүйл маань бол энэ амьдрал маань үргэлжилсээр л байх бол. Та мундаг шүү. Үнэхээр сайхан уран бүтээл хийсэн байна шүү гэдэг энэ үгнүүдийг гоё ингээд бие биендээ ямар ч зүйл дээр ингээд та мундаг шүү чадж байгаа болвол чадж байгааг нь хилээд ингээд явдаг. Тийм байгаасаа гэж тийм нийгмийг улам цаашаа энэ залуучуудаа дүүнэртээ үлдээгээсэ гэж их бодож явдаг. Магадгүй адар сүрэн гэж хүн тийм ээ. Цэрэн чимд гэж юм. Магадгүй ингээд энэ Монголын маш сайхан алдартай дуучид маань бас тэр цаг үеийн ороо бусгаа үе таарснаас гадна яагаад энэ арх сарахад энэ зүйл рүү бас ингэж тэр хүмүүс ингэх болов гэж. Тэр хүмүүс юугаар дутсан гэж урмаар дутсан байхгүй да. Бидний Монгол уран зөгийн эрэлт малчин телевиз үзүүлж байна. Юусэн урлаг сонсохгүйгээр, дуу сонсохгүйгээр нэг ч хүн байхгүй гэдэгт би итгэлтэй байдаг. Нийгмийг ингэж
соёл урлаг дуу хооргүйгээр бол хизээж төсөөлөх боломжгүй хүн төрөлхтний одоо тийм гайхамшигт одоо юу гэдэг ялгарл юм да. Спорт мандалцлаа. Тэгэхэд тэнд аялгүй Монголын төрийн дуул явж байдаг. Тэгэхээр урлаг гэдэг зүйл бол оргилын юм байна л гэж би боддог. Бүх улс төрийн дуулалтай. Ямарваа нэгэн маш том бүтээн байгуулалтууд хийхэд дандаа урталд нь дуу явж идэг. Одоо хувьсгалын үед жишээ нь одоо магнаг үсгтэй тогч юм уу те тэрийгээ дуулаад хурцлаад те ингээд одоо аль ч нийгэмд бол бүр манлайлах үүрэг гүйцэтгэдэг гэж. Хүний сэтгэлийн дотоод одоо нарийн учиг те сэтгэл хөдлөл, баяр, гуниг, жаргал одоо бүх зүйлүүдийг хөглөж байдаг зүйлүүд яхаарахгүй урлаг юм аа, соёл юм аа. Дуучин хүн гэдэг бол энэ дууг өөрийн өр зэтгэлээс урлаж дуулж энэ нийгмийг соён гэгэрүүлж нийгмийн хамгийн түрүүнд ингэж одоо түүчэлж явж идэг учраас энэ бол ер нь шулуухан хэлэхэд бол тэмцэгч хүн юм аа л гэж хэлмээр. Тэмцэгч. Одоо хүн төрөлхтөлийн соёлын их үүсэл болсон эртний грек ромууд одоо энэ агуу их одоо баатрууд том дайн тулаан одоо юм хийчээд араас нь заав театртаа очиж одоо тэгж ариусаад ариухан болоод гэр орондоо очдог. Өөртөө ирж хүч, энерги, тайтгарал, баяр баясгал одоо бүхий зүйлийг урлагаа дамжуулж хүн бол ингэж авч идэг. Дуугаар дамжуулж хүн ухаарлыг авч гин, хайр инэрлийг авч гин, одоо баяр баясгал гунигийг ч хүртэл авч гин. Тийм болохоор зэрэг одоо уул ус, аав, ээж, амраг, хань гэдэл одоо магтан дуулсан их олон уран бүтээлүүд төрөн гардаг баха. Хоёулаа ерөөсө бүтэхгүй байна. Ямар хэцүү хайр вэ гэд цог дуулаад гэр бүлээсээ ингээд салтсан гэр бүлийн уран бүтээлч байна. Ансууд дээр бол ялангуяа дандаа гоё нэрхтэй дуунуудыг дуулдаг. Хэнд юу ирж байна? Түүнийг л олж гардаг. Сэтгэл оюунаа цэвэр ариун байлгах зан суртахуун, шинэ ертөнцийн шинэ хүмүүсийг эдгэх дуу хоор. Бидний Монгол уран зөгийн эрэлт малчин телевиз үзүүлж байна. Урлаг соёлын тэр нөгөө нэг одоо хүн сэтгэл зүрхтэр тарих оюунд нь очиж байгаа тэр зүйлийг маш гэгээлэр хүрхэхийн тулд ямар ч улс соёл урлаг нь урдаа явдаг. Хонхны дуу бидний гсэрэ яг л тэр 90 он нүдэнд харагдаж байгаа шүү дээ. Би бүр хүүхдээ байхдаа Нарантал зах дээр өөрийнхөө сонсох дуртай тэр шин дуунуудыг очиод тэр төөцний хажуу зогсчдаг байсан. Сонсоол эргээд бодоход яг тэгээд нөгөө хүүхд насны дурсамж бүхэл зүйлийг маань хамт ингээд сэтгэлтэйгээд үлдсэн байдаг л да. Бүжиглээд өнгөрөх юм ч те нэг юм бодуулаад тэгээд сэтгэлдээ нэрээр юм шүү гэдэг юмыг үлдээхийн тулд сүүлийн уран бүтээлүүд тэрлэгөө чиглэж байна. 10 гаруй оронд очиж тэнд ажиллаж байгаа монголчуудаа уран бүтээлээ хүргээд ирсэн одоо хүний хувьд үнэхээр л одоо хаач байсан хөх толгот монголчууд бол болж л өгвөл амьдралд хэрэгтэй гоё тийм сэдвүүдийг дуулж хүнд гэрэлгээ хайрлсан ийм сайхан уран бүтээлийг хийх гэж миний хувьд ч гэсэн хичээдэг. Тэгэхээр яг урлаг гэдэг бол тийм гоё чимээгүй ухаарл өгч чаддаг. Одоо жишээ нь би ухаарлын дууг дуул ягсан. Одоо тийм сэтгүйт явж. Миний амнаас гардаг авиа болгон ухаарлах байгаасаа. Тэн дээрс хүн авдаг байгаасаа. Хэд удаа зүүх ч юм уу, бүсөө зөв ороох ч юм уу. Малгайгаа зөв тавихаас ахуулаад бүх зүйлийг ингэж одоо асар өндөр шүүлтүүртэй ингэж бэлдэж гаргахгүй бол өнөө үзэж байгаа улсууд маань мэдэхгүй зүйл байхгүй те ингээд одоо асар их гэрхаа дээрээс нь цаг уурч, малын эмч, хүүхэд, их баригч гэд ингээд тоолоод ингээд бичлэр зэрэг мянган мэрэгчлээ. Одоо бид нар бол одоо сургуулаа төгслөө л да өөрийн дуулаач анги төгсөж. Тэнд энгийн нэгэн хүн зүгээрээстэй би бол ингээд хажууд нь дуулах гэдэг миний хоолой хүрээгүй шүү дээ. Тийм одоо улсууд малчин дүн маань байдаг учраас тэг одоо маш одоо өндөр түвшинд бэлдэж дуу хуураа ингэж гаргахыг зорддог. Бидний Монгол уран зөгийн эрэлт малчин телевиз үзүүлж байна. Монголчуудынхаа сайн сайхны төлөө одоо сэтгэлийн их одоо соён гэгэрхэн төлөө эх орноо сайн сайхан болгож авч явж цаашдаа одоо хойч ирээдүйдээ ийм сайхан одоо nii гэм биш nii хэмийг үлдээж өгөх энэ аянд бол бас энэ хамт олонтойгоо их олон зүйл дээр бас хамтрах байхаа гэж би бас дотроо бодож байна. Нэрнээсээ ахгуулаад ингээд өөрийнх нь барьж байгаа бодлого, бэлдэж байгаа, хийж байгаа контент бүх юмараа малчтаа болвол ерөөсөө оюуны боловсрол, сэтгэл зүйн боловсрол бүх юмар нь бол би бол малчин телевизэд бүрэн хангаж чадж байгаа, хурж ажиллаж байгаа гэж би ингэж
бодож явдаг уран бүтээлч хүний хувьд. Ер нь тэгээд манай 21 аймгийн 365 суманд ажиллаж амьдарч байгаа нийт малчдын бол одоо төв телевиз. За тэгээд одоо сүүлийн үед бол Univision-ийн нэлээд урдуур ороод ирсэн бэлээ. Тэгээд ер нь хөдөө орон нутаг гэлтгүй төвийн үзэгчд маань ч гэсэн үздэг их өндөр хандлттай телевиз болсон гэж би одоо ойлгож явдаг. Тэр одоо энэ нэг сайхан дийдээ шинэ Монгол сат гэдэг энэ кабелийн шүлжээнүүд нь тэрүүгээр л одоо Монгол улсын хаач байсан заавар монголч байсан малчин телевизийг үзэж явах жишээтэй. Энэ бол нэг гээрлийн нэг одоо том сэдв гэж би ойлгож байгаа. Тэгэхээр бид бүхэн би өөрөө ч гэсэн энэ олон малчин зан олны маань Монгол төмний маань одоо нэг эд эсэн учраас энэ одоо бидний Монгол тоглолтод би ч гэсэн нэгдэж очиж дуу хураа өргөж зан олон Монгол түмэн бидний Монгол түмэнтэйгээ одоо баяраа тэмдэглэх нь зүй ясны хэрэг гэж бодож байна. Тийм учраас малчин телевиз маань бас олон сайхан уран бүтээлчдтэй хамтраад дуучин бид бүхэн ч гэсэн энд хэцүү цаг үеийг бас тодорхой хэмжээгээр өөрсдийнхөө хувьд зөвлөхийн тулд одоо тийм ийм сайхан тоглолт болж байгаад нь бас маш их баяртай байгаа. Бүгдэнд нь одоо баярын одоо мэнд хүргээд та бүхнийг энэхүү сайхан тоглолтод хүрэлцэн ирж үзхийг урьж байна. Монгол. Дөрөвдүгээр танхимд 1-р сарын 28-нд 19 цагаас